Өнөөдөр ерөнхий сайд Оюун Эрдэнэ дархлаажуулалтын зэгт ажиллаа. Манай улсын зорилт төлөвийн хүн амын 70% нь вакцины эхний тунгаа хийлгээд байна. Тиймээс хатуу хөлөөрөө дархлаажуулалтын үр дүнгээ хадгалж үлдэхин тулд иргэн бүр хичээх хэрэгтэй байгааг ерөнхий сайд уриаллаа. Сүүлийн өдрүүдэд дархлаажуулалтанд хамрагдах иргэдийн тоо нэмэгдсэн байна. 28 оны хатуу хөлөөрөө тавиаггүй бол халдварын тоо 40,000 төрөх байсан гэж эрдэмтэд тооцоолсон юм а. Одоо бидэнд хатуу хөлөөрөөний үр дүнгээ хадгалах, халдвар хамгааллын дэглэмээ сайтар мөрдөх үүрэг үлдэж байгааг ерөнхий сайд Оюун Эрдэнэ мэдээллээ. Хамгийн гол нь бид нар вакцинжуулалтанд хамрагдаад бүгдээрээ одоо дийлэнх хүн амаа дархлаажуулсан улс болоод энгийн амьдралынхаа горим руу орж иж эдийн засаг маань өөрөө эргэлтэнд орно. Нэг өдөрт нэг одоо ганцхан өдөрт 100 тэрбум төгрөний хохирол учирч. Тэм учраас яаж одоо ч бид нэр 7 сарын 1-нд вакцинжуулалт дуусах байсан хугацааг 10 хоногоор найшлуулхад бид нэр тэнцэнээс одоо нэг их найдыг баг хэмхээр байх сүгшүүдтэй тий. Тэгэхээр ийм их үн цэнтэй цаг хугацаа явж байгаа учраас иргэн бүхэн хариуцлагатай байх ёстой. Нийт дархлаажуулалтанд хамрагдсан иргэдийн 90 гаруй хувийг дархлаажуулсан бүгд найрамдах хятад ард улсын Синофарм үйлдвэрийн вирусэл вакциныг өчигдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллага яаралтай гормоор бүртгэсэн байна. Мөн түнжлэн 60-аас дээш насныханд илүү өндөр үр дүн үзүүлж байгааг онцолсон. Тиймээс дэлхийд даяар вакцины эрэлт татаа авалт нэмэгдэх хандлагатай байна. Гэхдээ Монгол улсын засгийн газар вакцины татаа авалтыг хангалттай зохион байгуулж байгаагаас гадна 18-аас доош насны хүүхдүүдтэй вакцинжуулахар гэрээ хэлцээрээ хийж байгааг мэдээллээ. Pfizer компанитай хамт одоо хэлцэр хийглүүлсэн байна. За өнөөдрөөс Канад улс эхлүүлж байгаа тиймээ та бүхэн мэдээлэл авч байгаа. За гэхдээ энэ дээр бидний хувьд бас дахин нэгтлэх зайлшгүй шаардлагууд байгаа. А бидний хувьд бол одоо трейдер компаниудтай холбогдсон гэрээ хэлцээрийн асуудлууд бол хийгдсэн байна. Тийм учраас бид нар тухайн улс орнуудыг хараад бас тодорхой хэмжээний хугацаа аваад ямар нэгэн тийм сөрөг үр дагавар мэдээлэгдэхгүй бол бид нар одоо Pfizer-ийн вакцинаар 18-аас доош насны одоо хүүхдүүдэд вакцинжуулж аль болох хичээлээ наа нэг ийм бодлогыг 8 сарын үед одоо барина гэсэн ийм агуулгатай ажиллаж байгаа. Вакцины татаа авалт хэвээ явна. Одоо ямар нэгэн тасалдал гэдэг юм уу хоцрогдол байхгүй. Тийм учраас бидний 6-р сарын 1-ний дотор улс даяар одоо 1-2 тунгаа хийгээд дуусгах юм боломж үрдсэн байна гэж үзэж байгаа. Одоо бидний үлдсэн хугацаанд 600 гаруй мянган иргэнээ хамруулахад бол 1-р тунд хамрагдаад 2-р тунгаа үргэлжлүүлээд хийгээд явах юм боломж нь бүрэн хангагдсан гэж үзэж байгаа. Харин 65-аас дээш насны ахмадуудын тухайд өчигдрөөс эхлэн Спутник V вакциныг нийслэл хотод 9 цэгээр хийж эхэлсэн байна. Спутник V вакцин 20,000 тун ирсэн. 20,000 тун хийж дуусгаад дахин 2-р тунгийн 20,000-ыг татаж авна. Дахиж авахгүй бол халдвар аваад хүндрэх эрсдэлтэй 65-аас дээш насныханд хийж дархлаажуулж байна. Би 9 цагт ирээл гадаа жоохон очролж байгаа вакцина хийлгчээд 15 минут хүлээд юм байна. Тэн дээр нь сууж байна. Хөтлөө юм уушлахгүй даач болохгүй тэгээ дулаан багараа л гэж. Цин нь болохоор өөрөө 18-аас 20 градусд хүлдүү байж байгаа. Дасгалгааны температурт 5-аас 6 минут байлгаад гисгээгээд буцаагаад 2-8 хэмийн гар хүрэгчэнд игээд хүндээ тарьж байгаа. Гиснээс нь хойш 2 цагийн хооронд хүмүүс тарьж дуусгах ёстой. Хэрвээ дархлаажуулалт энэ хэвээр эрчимтэй үргэлжлэвэл 7-р сараас өмнө цартхлын тоо багасна гэж тооцоолсон байна. Цаашид эрсдлийг тооцоолж хүл хорааг үе шаттай нэхэр төлөвлөсөн байна. Вакцины 2-р тунгаа хийлгээд 14 хоносон иргэдэд давуу тал үүснэ гэж албаны хүмүүс тайлбарллаа. Хамгийн гол нь би дахин одоо монголчуудтай ухаалаг уужим сэтгэлээр хандсанд нийт иргэдтэй өнөөдөр бид нэр 71.4% тийм энэ бол их том амжилт. Эн дээр одоо ивний итэх гаргаад эх оронч байж вакцинжуулалтанда хамрагдаж чадсан нийт иргэдтэй одоо засгийн газрын тэргүүний зүгээс чин сэтгэлээсээ маш их баярлаа гэдэг дахин хэлье. Баярлалаа. Сардхлын улмаас иргэн бүрээ вакцинжуулж халдвараас нэг өдрийн өмнө хэлсэн салхаар засгийн газрын хүү ажиллаж байна. Харин Сүхбаатарын талбайд Арчилсан намын улсын хурлын зарим гишүүн өлсгөлэн зарлаад 4 хоног байгаа. Арчилсан намын дотоод зөрчилдөөнөөс үүссэн энэ нөхцөл байдал хатуу хөлөөрөө тавигдсан өнөөглөөнөөс эхлэн олон нийтийг хамарсан жагсаал болж өргөдсөн юм. Дотоод зөрчилдөөнөө эцэлхийн тулд Эрдэнэ гих тодголтой Арчилсан намын дарга тулахт Батүүл тэргүүтэй талынхан өнөөдөр жагсагчид дээр мөн хөлсгөлэн зарлаж